хүүхдээ өссөн болохоор дээл хувцс бол хөдөлмөрийн хичээл дээр заалгана, ээж аваар заалгаж бол дээл ойж ойжсэн. Тэгээд одоо нийгмээс шалтгаалаад одоо бүх юм чинь өшөө өндөр технологиор ойдог болсон шүү дээ. Одоо тийм болохоор бидний ойдол бол гологдод өшөө өндөр тийм мэрэгжлийн ойдолчтой хувцсыг одоо өмсөх шаардлага үүсэж байна шүү. Тэр утгаараа бид нар ч гэсэн ойж идэхэ болчихсон шүү дээ бас. Тэгээ ер нь бол октод таач гэдэг юм уу яг юм юмны цахтаа энэ байдлаа та өвлүүлээд үлдээсэн биз дээ. Анх бол яг нөхөртөгөө сухтаа нөхрийнхээ дээлийг нөхрийнхээ зодгшуудыг ойж исэн. Тэгээд сүүл сүүлд өшөө мэрэгч одоо ойдлч гэсэн мэрэгчээд ирж исэн. Мэрэгчээд ирсэн учраас тэр тал руугаа одоо бас нөхөртөө дээлийг бол ойдлын газрууд руу ойлно. Манай охин бас нэг ойдлын жижиг салбартаа тэндээ бас ингээд гоё Монгол овц гоё дээл ойё гээл бас ойл явж байгаа. За баярлалаа. Тэгээд манай нэвтрүүлгийн ярилцах хугацаа бас өндөрлөх төхөж байна. Хурууны хэд зочилсан зочин болгон бидэнд хизээч дахин давтагдшгүй хурууныхаа хийг үлдээж үлдээдэг нэвтрүүлэгт орсны баталгаа. Тэгээд та бол манай нэвтрүүлгийн 63 дахь удаагийн зочин. Тэгээд 63 дахь зочныхаа хурууны хий гарын үсгийг бид бас авч үлдээе. За би энэ хуруу бол энэ хуруунд нэг бүгж зүүдэг гэдэг чинь 20000 бүгж зүүдэг юм битүү үнэ. Ягаад гэхээр одоо нөхөрт гарснараа бүх хүмүүс одоо ингэж өөртөө шингээж хоримтлуулж гэр бүл өр хүүхдийнхээ хов заяаг одоо ингэ өөртөө шингээж хадгалж явдаг гэдэг утгаараа энэ 20000 бүгж зүүдэг хуруугаараа одоо хурууны хийг үлдээе. За. Хандар хүлээ. За энэ зай дээр таар. Бас их бэлгэдэлтэй байна. Ядам хурууныхаа хийг үлдээжсэн зочин ингээ бараг хоёр дахь нь л болж юм. 63 хүн ороход бүгдээрээ л нэг төрөл бүрийн бэлгэдэл хийлээд хурууныхаа хийг үлдээдэг. Таны гарын үсгэ. Бүх орсон юм энэ хуруугаараа ингээд энэ хуруунд бөөж сүүж ингээд хатгалдаг гэдэг утгаараа өнөөдөр хүртэл энэ бүх амьдралаа эндээ ингээд хатгаад хатгалаад байж байгаа шүү. За баярлалаа. За тэгэхээр үзэгчдээ манай нэвтрүүлгийн 63 дахь зочин нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч, нийслэлийн зорчигч тэврийн нэгтгэл Орон нутгийн өмчит үйлдвэрийн газрын захирал хадагтай одон тунгалаг байлаа. Нэвтрүүлгийн туршид таны одоо ярих юмсан гэж орж ирсэн сэдвэр би бас асуулт тавиаггүй байж болох юм. Бүх хил сэдвийг асуугаад одоо ярьчлаа л да. Гэхдээ яг хуу зүгээр би зүгээр энэ нэвтрүүлгийн төгсөлд ярихад нийслэлийн иргэдийн хурлын төлөөлөгч гэдэг хүн байна. Ямар их хүндтэй бөгөөд хариуцлагатай үүргийг хүлээдэг хүмүүс байд юм бэ гэдгийг бас иргэд маань мэдээсэй гэж боддог байхгүй. Төлөөлөгч гээл нэг хүн сонгогдчихвол ингээ алга болчихдаг тийм ээ. А тэгээд тэр нь юу хийдгийг ч мэддэггүй хүмүүс маш их байгаа байхгүй. Бараг таньдгүй би бол хорооныхоо төлөөлөгч гэж чинь танихгүй. Ямар хүн тийм болохоор би бас иргэдтэй энэ завшааныг ачлаад бас үнэхээр иргэдийн маань сонгосон тэр хүмүүс маань та нарын одоо мэдээж бүх амьдралын даахгүй л гэхдээ та нарын одоо амьдралд гарсан янз бүрийн асуудал төр засагтай холбоотой тийм ээ. Одоо нийгмийн хэв журамтай холбоотой ч юм уу өөрснийх нь эрүүл аюулгүй байдалтай холбоотой ч юм энэ асуудлуудыг шийдвэрлэхэд бас төлөөлж одоо би чинь төлөөлж явдаг тийм чухал хариуцлагатай хүмүүс шүү гэдгийг бас иргэд маань мэдээсэй гэж хүсдэг. Тэр утгаараа иргэд одоо төлөөлөгчөө сонгоод мартчихдаг байхгүй тухайн үед нь сонгуулиар нэг нэрийн дугуулаад мартчихдаг. А гэхдээ тэгж болохгүй цаашдаа бол тэр хүмүүсээр дамжуулаад магадгүй одоо юу гэдэг хажуу талын айлын дээврээс усхойчдаг бол эхнийхээ хувьд төлөөлөгчөөрөө дамжуулаад тэр асуудлыг төрийн одоо дэмжлэгчээр шийдвэрлэх юм уу тийм ээ. Магадгүй сургууль тэр орчинд нь сургууль цэцэрлэг ховор байгаа бол төлөөлөгчөөрөө дамжуулаад сургууль цэцэрлэх шаардлагатай байна гэдгийг илэрхийлдэг бостын төлөө явдаг. Ийм үүргээ бас одоо эрэхээ бас идлээд яваасаа гэж хүсгэлдэв. Би харж байгаад ингээд иргэд маань хандсан иргэд болгоны асуудлыг шийдээд явж байгаа. Тэгэхээр хэдэн зуун одоо 30-40 мянган сонгогч иргэд байгаа шүү дээ. Тэрнээс одоо юу гэдэг хандсан нэг хэсэг нь бол одоо төлөөлөгчөө мэдээ төлөөлөгчийнхээ одоо их үүргийг хийж байгаа ажлыг мэдрээд одоо өөрснөө үр шимийг хүртээ тиймээ одоо тослуулаад дэмжүүлээд явдаг. Хандахгүй байгаа хүмүүс нь болохоор баг тэр хүмүүсийг ямар юм хийдгийг мэддэггүй хүмүүс бас байгаа л да. Тэгэхээр ер нь бол төлөөлөгч хүн бол маш хариуцлагатай. За яг зүгээр энгийнээр хар үгээр ярихад бол үнэхээр дарга биш тийм ээ. Харин эсрэгээр иргэд маань бидний дарга, бид нар тэр хүмүүсийн цэрэг одоо юу гэдэг бүр хараад ярих юм бол зарц шиг л ажиллах ёстой хүмүүс гэж ойлгоц бол энэ нийгмийн амьдралд оролцоход одоо энэ бүх хүмүүсийн амьдралын хатуу хөтөө сайн сайхан бүх юмыг мэдрэхэд одоо боломж олгож сонгож одоо 4 жил ажилласан бас нийт иргэдтэй бас талархсан хайлэр хийж
та нарын одоо ихтгэлийг алдахгүй тулд 4 жил хичээж ажилласан шүү гэдгээ бас энэ эпирээр дамжуулж хэлгийг жодч. За баярлалаа. Тэгээд таны хамгийн ойрын хугацаанд тавьж байгаа зорилгоо заавал биелүүлээсэ гэдэг ерөөлийг би бас үзэгчдийнхээ өмнөөс өөрийнхөө өмнөөс хүсэн ерөөж байна. Тантай ярилцахад их сайхан байлаа. Ягаад гэвэл таны амьдралын түүх их баялаг, дээрээс нь таны зорж бодож яваа тэгээд байгаа байдал болвол за ерөнхийдөө нэг одоо нөгөө юу хэмтэй шууд хэлэхэд бол нэг муухай эрэгтэй хүс дээр нийслэлийн энэ хүнд хэцүү албыг ингээд 4 жил хашаад явж байгаад бол үнэхээр талархмаар санагдаж байна. Тэгээд дахиад хэлмээр нэвтрүүлгийн төгсөлт нийтийн тээврийн салбар бол үнэхээр өөрчлөгдөж чадсан шүү. Тэгээд энэ ажлуудыг цааш нь бас үргэлжлүүлээд хийгээсэ. Улам илүү хөгжил рүү бас нийслэлчүүдийг хөтлөөд яваасаа гэж хүсэж байна. Тэгээд манай нэвтрүүлгийн ивент сэтгэгч Info TV сэтгүүлийн шинэ дугаарыг ухаарпуу цуралд өгүүлэх номтой танд бэлгэлж байна. Бид баярлалаа. Зав гаргасанд баярлалаа. Баярлалаа. Энэ сайхан нэвтрүүлэгт орж оролцуулж бас миний амьдралын бас очиухан хэсэгч гэсэн иргэд олонтойгоо олонтой хуваалцахад мань одоо бас гүүр болж өгсөн танаа нэвтрүүлгийн хамт олонд бас баярлалаа. Цаашдынхаа уран бүтээлд өндөр амжилт хүсэн ерөөё. Үзэгчид бол Бумбаяр зааны гэргий. За таны сонгогчид бас Бумбаяр зааны гэргий. А эсвэл ажилчид бол автобус нэгтгэлийн дарагч гэдэг юм уу. Энэ үднээс нь таныг таньдаг мэддэг байсан баг. Тэгээд өнөөдөр би бол бие даасан энэ одон тунгалаг гэж эмэгтэй юу нэг хийм байсан бэ гэдгийг илүү ойроос харуулж сөхөхийг зорьсон. Тэгэд баярлалаа танд. Амжилт хүсье. За баярлалаа. Үзэгчдээ хурууныхээ ток шоуны шин дугаар энэ хүрээд өндөрлөж байна. За манай нэвтрүүлгийн 63 дахь зочин нийслэлийн зорчигч тээвэр нэгтгэл орон нутгийн өмчит үйлдвэрийн газрын захирал нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч хатагтай одон тунгалаг байлаа. Дараагийн нэвтрүүлгээр эргэн уулзтлаа түр хаяртай.